бусад одоо хичээлүүдээ зааж байхдаа ингээ оюутнууддаа одоо яг ганц л зүйлийг энийг л одоо манай оюутан сайн сурч байгаасай ч юм уу те гэвэл та юу хэлэх вэ? Одоогийн оюутнуудад бол одоо бас сургалтын технологич тийм байж та, тийм ээ. Мэдлэг, чадвар, хандлага гэдэг энэ зүйлүүдийг бол нэлээд анхаарч байгаа. Тэгэхээр манай хүүхдүүдийн хувьд бол мэдлэгээ бол бас гаргаад байгаа, чадвар бас гайгүй сууж байгаа. Хамгийн чухал зүйл бол хандлага байгаа. Одоо би энэ ажлыг бол сайн хийх ёстой гэдэг ийм зүйлийг бол анхаармаар байгаа юм тийм. Өөрөөр хэлэх юм бол ямар нэгэн ажил хийхдээ би одоо чин сэтгэлээсээ хийх ёстой шүү гэж тийм. Одоо тэгэхээр бол би даалтай ажил байдаг юм уу, тэ рефераттай ажил гэдэг юм уу, одоо эсээ энэ тэр бичлээ гэхэд бол одоо энийг би ингэж бичих ёстой шүү гэж тэгж бичихгүйгээр одоо манай оюутнууд энийг алддаг алдаа бол одоо бие даалтын өмнөх өдрийн орой суугаад ингээд ямар ч судалгаагүй ингээд хийждэг. Энэ дээр бол одоо нэлээд тийм алдаатай зүйл. Энэ зүйлийг засчих юм бол одоо бусад талаар бол голгодохгүй гэж ингэж боддог.